Нэр дэвшигчийг айл өрхүү дээр зочлох үеэр иргэд амжиргааны төвшин жил өрх тусан буурч ажилгүйдэл нэмэгдсэн энэ үед тогтвортой ажлын байр нэг шаарлагтай байгааг хэлж байсан ба. Түүнчлэн газрын асуудал яармгийн иргэдэд нэн төрөнд тулгамдаж байгаа асуудал үүнийг шийдэж өгөхыг хүсэж байсан ба. За, улсын урлын сонгуульд хэрвээ их хурлын гишүүн болоод ажиллах тохиолдолд бол би яармагта аль болох ажлын байрыг бий болгох чиглэлээр ажиллая гэж бодож байгаа. Энэ бол эдийн засгийн хүмүүсийн хийх ёстой ажил. За, миний хувьд бас нэлээд олон улсуудаар явж ажиллаж исэн туршлага бол байна. Ажлын байрыг яаж бий болгох вэ? Ямар зардлаар бий болгох вэ? Орчныг нь яаж одоо зөв хүрсийг нь бүрдүүлдэг вэ гэх мэтлэнгээр энэ хийж бүрэн асуудалтай. Тэгээд ийшээгээ бол хайцуу шаамж орхоос өр арга бол алгаа. Сонгогчдод төрийн эрх баригч хүмүүс иргэдтэйгээ илүү ойр байх ёстойг онцлоод улс их хурлын сонгуулийн 57-р төрөлд бие даа нэр дэвшигч тогмодын дорж хандыг дэмжихэ мэдэгдэт байна. Дорж хамдыг нэр дэвшиж байгааг нь бол би бол маш их дэмжиж байгаа. Ягаад гэвэл энэ хүний одоо санхүүгийн өргөн мэдлэг одоо Японы болон дэлхийн валютын сан эднэрт ажиллаж исэн баялаг туршлага эднэр хэрвээ энэ хүн ингээд улс их хурл дэвшээд одоо ингээд гишүүн болоод чаашлаад одоо ингээд сангийн яамнер сайдаар ажиллавал манай энэ санхүүгийн тогтолцоог өөрчилж одоо энэ ард түмний амьд амьдралд одоо энэ өрийн дарамт сүлжээ гэдгийг нэг арилгахчих болов уу гэсэн тиймэрхүү надад товийн бодол байх. Гэн сонгуулиудаар хамгийн гол нь мэдлэгтэй чадвартай тайлтаа улс их орно авч явах чадтай ийм залуучуудад дэмжих хэрэгтэй байна гэж би бодчих. Тэрнээс айд нэг намайг муулахгүй А ер нь хүмүүс айдлууд ерөнхийдөө удах дор байна гэдэг ойлгомжтой. Тэгээд дэмжээрэд гэж хүсэв. Боловсрол бол аягүй өндөртөө. Ахиу үгүй сайттай. Тэгээд хий бүтээ гэсэн сэтгэлтэй залуу хэлээ. Манайхаар нэр дэвшигчид 40 жил сонгол өгөхөд нэг ч хүн орж ирж үзээгүй. Гэр хорооллын хүүхдүүдийн илүү дутуугүй игэл амьдралаас эхлэн Вашингтон төвтэй олон улсын валютын сан буюу дэлхийн эдийн засгийн бодлогыг тодорхойлогч байгууллагын гүйцэтгэх захирлын зөвлөхөөр ажилласан юм а. Иймхүү удирдах албан тушаалд ажилласан анхны Монгол хүн болсны гол шалтгаан ердөө хөдөлмөр гэж тэрээр үздэг.